Өөрөө хөөрөх юм л. Чи дараа нах уу? Дугуулж муулах юм байна. За. За. Доктор би дөрөв мэдээ. Тийм одоо ингэ болчихж байгаа. За амжилтсан. Баярлалаа. Амжилттай. Баярлалаа. Нэг хоёр байгаа шүү дээ. Нэг хоёр. За. Тийм манд хийсэн таарсагаад нэг бүгд үргэлжлээ. Гарах чи гэж байна шүү. Тэр хөрч байна шүү. Тэр мөр бокс, нээш бокс боловсруулсан сүүх төр. Тэр л амжиж явуулна гэж байна. Таг баг цай. Өөр бэлтгэл хийх нэг чухал. Манайд нэгээс бэлтгэлтэй байна гэж байна. Ань очно. Ман блог гэж байна. Манай амжилтсыг бүтэн бичгийн манай боловсрол телевиз. Тэгээд манай бичг багийн найруулагч Баатар Баатар зэрэгт. За амжилтсаа. Шинэ дэл. Одоо тоо ихээс харагдсан. Үй. Дүг цавч. Энэ радио юу? Choi Joo. Хийдэг байсан тий. Бүхэн хөгжим дээр ажиллах та. Тохоо үед нэг энд юм энд. Тэр бүр нэг юутай. Тоглож мөглөхөд оронтой тий. Илэг бүрийн хоёр гитар дээрээс авдаг юм. Сатаг стаан так гитар. Thank you.
tree.